үйл хөдлөх хөрөнгийн Media Expo 2016 оны 3-р сарын 1-ээс 4-р сарын 1-ний хооронд зохион байгуулагдана. Ерөнхий зохион байгуулагч Монголын Media Corporation. Үйл хөдлөх хөрөнгийн Media Expo. Монголын Media Corporation хэвлэл мэдээллийн хэрэгсэлд суурилсан үйл хөдлөх хөрөнгийн Media Expo 3-р сарын 1-ээс 4-р сарын 1-ний хооронд Монголд анхудаа зохион байгуулах гэж байна. Энэхүү экспогоос үйл хөдлөх хөрөнгийн салбарын бүхий л мэдээллийг нэг дор цогцоор хүлээх боломжтой. За тэгвэл хэвлэл мэдээллийн хэрэгсэлд суурилсан Media Expo гэж юу юм бэ гэдэг талаар тун удахгүй мэдээлэх болно. Үйл хөдлөх хөрөнгийн Media Expo 2016 оны 3-р сарын 1-ээс 4-р сарын 1-ний хооронд зохион байгуулагдана. Ерөнхий зохион байгуулагч Монголын Media Corporation. Үйл хөдлөх хөрөнгийн Media Expo. Барилгын компаниуд бүтээгдэхүүнээ сурталчлах зорилгоор томоохон экспо зохион байгуулсаар ирсэн. Гэхдээ өнөөдөр ямар нэг том заалан цуглараад сурталчилгааны материал тараахаас илүү зорилттой хүрээндээ телевиз, сайт, сэтгүүл, сонин, сошиал медиагаар нэгэн зэрэг мэрэгжлийн хамт олонны тусламжтай мэдээлэл хүргэгч шиг бид нэж байна. Учир нь заалан зохион байгуулдаг экспо өдөрт дунджаар 3-аас 10 мянган хүн зорж очдог. Зарим Монголын медиа корпорацийн хувьд Eagle News телевиз, үндэсний Times тгэл арт сонин Игэл цэгийн сайт FM 91.1 радиолон сошиал сүлжээ гэсэн мэдээллийн өргөн сувгуудаар дамжуулан олон нийт бизнес эрхлэгч шийдвэр гаргах зэрэг 1.5 сая хүнд үйл хөдлөх хөрөнгийн зохис мэдээллийг хүргэх юм а. За энэ нь бол заалан зохион байгуулдаг экспо зорих хүний тоноос 150-аас 500 дахин илүү хүртээмжтэй хэлбэр болж байгаа юм. Тэгвэл бид Media Expo-ныхон хүрээнд ямар ажил хэрэгжүүлэх вэ? Үйл хөдлөх хөрөнгийн салбарын эргэн тойронд өрнөж байгаа олон оролцогч төслүүдийн талаар шинээр нээж байгаа Media Expo CGM-ийн гэсэн зохиц мэдээллийн сайтад байршуулна. Үүнээс гадна Eagle News телевизийн үйл хөдлөх хөрөнгийн тусгай хөтөлбөр, зочны цаг нэвтрүүлэг, барилгын компаниудад нээлттэй холн, за мөн сурталчилгаа, шторк, урсдаг титр, мэдээ, сурвалжлах зэрэг телевизийн олон контентод хамтрах боломжтой. Тусгай хөтөлбөр өдөрт 4 удаа гэм давтамжтай байх болно гэдгийг энэ донцлие. За ард ирэх сонин үндэсний Times тгэл Eagle CGM-ийн сайт үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийн тухай тусгай болонд ярилцлага, нийтлэл, мэдээг нийтлэн, за мөн баннер байрлуулах замаар үйл ажиллагаагаа сурталчлах боломжтой. За эдгээр бүх мэдээллийг бид сошиал сүлжээнд 500 мянган гаруй хэрэглэгчтэй, за мөн Eagle News телевизийн шууд эфир хүрдэг FM 91.1 радиогоор автомашин хэрэглэгчтэд шууд хүргэх юм а. За бид үйл хөдлөх хөрөнгийн Media Expo зохион байгуулах болсон шалтгаан нь энэ зах зээлд борлуулагдахаар эзнээ хүлээж байгаа 41 мянган айлын орон сууц олон Улаанбаатар хотод орон сууц авах хүсэлтэй 205 мянган өрхөөс үүдэлтэй. Өнгөрсөн онд ашиглалтанд орсон 43.5 мянган айлын орон сууцнаас 40% нь борлуулагдаагүй. Эзнээ хүлээж байгаа л энэ онд шинээр 22 мянган айлын орон сууц ашиглалтанд орох төлөвтэйг барилга хот байгуулалтын яам мэдээлсэн. Гэтэл зах зээлд байгаа орон сууцны тоо нь ч олон буюу 65 мянган өрх ипотекийн зээлд хамрагдах чадвартай байгаа юм а. Зоны ихэнд иргэний хувьд үйл хөдлөх хэд төрөнгийн барьцааны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийг улсын хурал баталж ипотекийн зээл ахин сэргснээс хойш 15 хоногийн хугацаанд л хэд арилжааны 11 банк 1100 гаруй зээлдэгчид 68.5 тэрбум төгрөгийн зээл шинээр олох шийдвэр гаргаснаас барилгын зах зээл энэ хавар хэр итгэвтэй байх төлөвтэй нь харагдаж байгаа юм а. Ийм хэлбэрийн Media Expo ямар үр дүнтэй байдгийг өнгөрсөн онд Оросын холбооны улсад зохион байгуулагдсан ижил хэлбэрийн Media Expo-гийн үр дүнгээс харж олно. Оросын холбооны улсад зохион байгуулсан Media Expo-гийн үр дүнд үйл хөдлөх хөрөнгийн борлуулалтын хэмжээ даруй 15% өссөн байдаг. За нийлүүлэлтэд давсан эрэлт хിവэр хадгалагдаж байгаа энэ цаг үед үйл хөдлөх хөрөнгийн Media Expo зохион байгуулсны дүнд орон сууцтай болох хүсэлтэд иргэн болон байраа борлуулах барилгын компани хоорондын гүр болох юм а. Инснэр барилгын компани болон худалдаа өгчийн хооронд ханыг нурааж эзний хүлээж байгаа орон сууцыг нэг доор харуулна. Дээр нь зах зээлдэх олон тооны орон сууцнаас сонголт хийхин тулд баталгаатай мэдээллийн санд хандаж орон сууцаа олох за нөгөө талдаа бүтээн босгосон барилгаа зарах дүт замыг бий болгож байгаа юм а. Үйл хөдлөх хөрөнгийн Media Expo
2016 оны 3-р сарын 1-ээс 4-р сарын 1-ний хооронд зохион байгуулагдана. Ерөнхий зохион байгуулагч Монголын Медиа Корпорац. Үйл хөдлөх хөрөнгийн Медиа Экспо.